Монгол төм байна дэн чототл сайхан наадан за ингээд зуны одоо амралт усаад энэ намрын чуулга утахгүй эхэлнэ. Тэгэхээр энэ намрын чуулга бол эх намрын чуулга бол бас чухал хариуцлагатай юм чуулга болно гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дотор нэг хідэн тодруулах асуулт байна. Юу гэхээр 2019 оны өнцөө үеийн нэмэлт өөрчлөлтийн одоо нөөрчлөлтөнд дотор бас энэ дагаж мөрдөх хуйлууд дагаж гарах хуйлууд дотор энэ баялагын сангийн тухай хууль гэдэг. Энэ хууль одоо орж байгаа юу? А яг тэгэхээр энэ одоо баялагын сан гэдгийг энэ хуулиа бид нар баталж бас олон асуудлуудыг эндээ хамруулж саяны энэ нийгмийн даатгалын ерөнхий хууль боловсролын одоо ерөнхий хууль бол багц хуулиуд дотор гарч байгаа дагалдаж гарах маш их зардлууд байгаа. За дээрэс нь энэ тэтгүр цалин энэ төр нэмэгдэхтэй холбоотой бас зардлууд байгаа. Хүүхдийн мөнгө гэдэг энэ асуудлуудыг бас тодорхой хувийн энэ баялагын сангийн хуулийг баталж бас уялдуулж өгмөр ингэ санагдаад байгаа. Тэгэхээр энэ хууль орох уу гэдэг нэг асуудал. За хоёрдугаар тийм нийгмийн даатгалын багц хууль маань бас сая явсан бол явсан. Тэгээ бид нар бас гишүүд орон нутагт одоо ажиллах хугацаанд нийгмийн даатгалын одоо олон давхаргад тэтгэврийн тогтолцоотой болно гэж ингэж ярьж явсан. Тэгээ энэ хууль ингээ батлагдаад гараад ирэхээр харахад бол олон давхаргад биш хуучнараа л яг одоо нэг давхаргатай байхаар ингээд харагдаад байгаа. Ягаад гэвэл энэ хагас суримтлын тогтолцоо буюу суур тэтгэврийн асуудлыг бас шийдээгүй учраас энэ гурван давхаргаттай ядаж болгоно гэж хэлсэн асуудал ингээ орхигдж байна. За тэгэхээр энэ дээр энэ хувийн нэмэлт одоо хувийн тэтгэврийн сангийн тухай хууль маань хэзээ орох вэ? Энэ одоо багц хуульнаас ингээд үлдчихлээ. Ядаж одоо хувийн тэтгэврийн сангийн тухай хууль ороод явбал энэ хоёр давхаргатай өөрөөр хэлбэл иргэдэд маань энэ сонголттой болох юм асуудал байгаамаа. Тэгэхээр энэ асуудлыг одоо энэ хилцэх асуудал дотор байгаа юу? Аль хэсэгт нь хамарч явж байгаа вэ гэдэг ийм хоёр дахь асуулт байна. За гуравдугаарт нь бид нар одоо энэ хөдөө аж ахуйн салбарыг эдийн засгийн хоёр дахь том салбар маш олон хүн ажиллаж амьдардаг ийм салбар. За тэгээд энэ сая нийгмийн даатгалын ерөнхий хуулийн дотор нийгмийн даатгалын сангаас олох одоо тэтгэврийн тухай хуулийн дотор энэ малчтын нийгмийн даатгалын шимтгэлийн тухай асуудал орж ирэхээр хүмүүс бас буруу ойлголттой эмзэглээд байгаа шүү. Энэ секторт маш олон зуун мянган хүн ажиллаж байгаа. Эргээд энэ хүмүүс бас энэ санарууд одоо хамрагдаад ороод ирвэл энэ хүмүүсийг бас нийгмийн даатгалын шимтгэлийн төлдөг болгочвол улсын энэ нийгмийн даатгалын санд тэтгэврийн санд өгдөг ачаа хүртэл буурах юм байнамаа. Энэ талаас нь бас ерөөсөө сайн ойлгохгүй. Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас ч гэсэн энэ малчтын секторт таа бүхэн энэ нийгмийн даатгалын шимтгэл төлөлт рүү татаад ороод ирвэл их том одоо агц гарна гэж ингэж зөвлөж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг дагаж явах ёстой. Энэ асуудлуудыг ч гэсэн яг ингэж ойлгож сая баталсан. За тэгээд энэний дараагийн тэр хэсэг нь хувийн тэтгэврийн сангийн хууль бас ямар одоо зүйл төр байгаа вэ гэд. За бас нэг тодруулж асуух асуудлууд энэ дархны аршины зохицлоор ганцхан дархныч гэлтгүүдээ энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхий бүтээгдэхүүн дээр малчтын бэлдэж өгсөн энэ хүнс хөнгө үйлдвэрийн одоо салбарт хэрэглэгдэх түүхий бүтээгдэхүүнүүдийг үн цэнэгүй болчиход байгаа маа. Ямар ч үнгүй хог хаягдл болчиход байна. Энийг одоо боловсруулах ажлыг бол манай улс байндаа нэг юм хийчмээр байгаа. Тэгэхээр энэ асуудал маань намрын хилцэх чуулганы хилцэх асуудалд орсноо гэсэн ийм гурван асуултыг асууя. За нэмагийн хөлдөр хариулъя. За бидрүү хэлсэн нөгөө энэ жагсаалтыг гаргахтаа ямар ямар зарчмууд баримтласан бэ? Ямар дараал барьж байгаа вэ? Тэгэхээр энэ чи хэд хэдэн зөвлөлүүд байгаа. Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөндөө хууль тогтоомжуудаа нийцүүлэх тухай асуудал, түүнтэй холбогдуулж авах арга хэмжээний тухай тогтоол байгаа. За энэний дагуу тухайлбал таны асуусан үндэсний байлгын сангийн тухай хууль бол нэрээр орсон явж байгаа. 48 дээр байгаа жагсаалтанд. За хоёрдугаарт хилцүүлгийн шатанд байгаа. Эсвэл одоо сая гарсан, саяхан батлсан жишээ нь хуулиудыг дагаад гарах асуудлуудыг бол тухай бүрд нь хуралдааны дэгийн тухай хууль заасны дагуу шийдвэрлэхээр ингээд заацсан байгаа. Энэ дотор жишээлбэл одоо сая
даатгалын багш бол ярьсантай бол дараас нь ерөнхийдөө их хурл санал нэгсэн юм юу гэвэл тэр хувийн даатгалын тогтолцоог бас цааш нь өргөжлүүлэх боловсруулах асуудал байгаа шүү дээ. Энэ байдлаар би оруулж боловсруулж оруулж ирнэ байх гэж бодож байна. Энийг тэр тухай бүрдэн шийдээд явах асуудал дотор оруулаад хилцээд явах юм болцоо байж байгаа зориуд ийм уут тогтоол дотор гаргаж өгсөн. Гуравтан за дахны гүлдүрийн талаар бол энэ дээр тодорхой зүйлүүд байхгүй. Гэхдээ тэр нэгэн дэфилцэн явж байгаа цаашид хэрэгжүүлэх ёстой ажлаа засгийн газрын зүгээс бас тухайн үед нь за үйлдвэрийн ангийн хөрөнгө ангийгээд ингээд шийдэд явах болцоонд байгаа. Яг энэ жагсаалтанд бол дахны үйлдвэрийн тухайн асуудал гэж байхгүй. Засгийн газраас оруулж ирэх зүйлүүд дотор багтана гэж ойлгож байгаа. За жигждийн бачаалагч юм. За ярил. Тэгэхээр намрын ялц чуулганаар хэлцэх асуудлын төлөвлөгөөний төсөл орж ирээд танилцагдж байна. Танилцлаа. Хэд хэдэн зүйлийг бид анхаармаар байна. Нэгдүгээр бид яа харахгүй энэ хэрэглэгч улс орныг үйлдвэрлэгч улс орн болгох ёстой. Энгийн тулд энэ хүнд үйлдвэрийн тухай хууль, хөнгөн үйлдвэрийн тухай хуулиан оруулж ирж энэ баялаг бүтээдэг салбар за ер нь энэ хөдөө аж ахуйн салбарынхаа ашиг шим түүхийд энэ уулуурхайн салбарынхаа түүхийдүүдийг улс их орондоо боловсруулдаг, нэмэн өртөг шингээдэг, ажлын байр бий болгодог, валютынхаа дотогшлох урсгалыг нэмэгдүүлэх за тэгээд эдийн засгийнхаа тэлэлтийг хангах гээд олон чухал ач холбогдол байгаа учраас энэ хүнд хөнгөн үйлдвэрийн салбарын хуулийг оруулж ирж байгаа намрын чуулганаар батлах нь хэрэгтэй байхаа гэж ингэж бодож байна. Энүүнийг одоо юу гэж үзэж байна вэ гэж. Хоёр дахь зүйл төрийн нийтийн болоод энэ тусгай өмчийн асуудлыг бид энэ одоо нэлээд сайн анзаарч нэгмөр сайн зохицуулалт хийх зайлшгүй шаардлага байгаад байгаамаа. Тийм учраас төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль төрийн болон орон нутгийн өмчийн болоод өмчийн оролцоод компаниудын тухай хуулийг яаралтай батлах зайлшгүй шаардлага байна. Ингэж байж энэ заяагдмал баялаг дээр тулгуурлагдсан үн цэнтэй энэ аж ахуйнуудын хувьцаа эзэмшигчдийн хувьцааны ноогдол ашиг юмнууд олгогддог, олон нийтийн оролцоо хяналт сайжирдаг, тэгж байж үр өгөөж өсдөг ийм байх бололцоо байна. Тийм учраас энэ өмчийн харилцаа, компани харилцааг зохицуулсан хуулийг оруулж ирж батлах нь зөв юм болов уу гэсэн ийм санаа байна. Гурав дахь зүйл хөдөө аж ахуйн биржийн тухай хуулиан хэдүүлэн батламаар байна. Энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэлт, борлуулалт, нийлүүлэлтийн ерөнхий сүлжээг тогтооход энэ хууль их чухал үүрэг гүйцэтгэх нь бид уулуурхайн биржийн тухай хууль батлаад ямархуу хэмжээний ач тус гарч байна уу, ямар одоо үр өгөөж нэмэгдэж байна уу гэдгийг сая тодхноо харсан. Тийм учраас энэ хөдөө аж ахуйн биржийн тухай хуулиан оруулж ирж намрын чуулганаараа батлвал одоо бид бүхэнд энэ хөдөө аж ахуйн салбарын маань хөгжилд, энэ үйлдвэр аж ахуйн газруудын чанартай түүхий хангалтанд, төв сүрэн газрын иргэдийн хүнсний хангамж аюулгүй байдалд ихээхэн том үүрэг гүйцэтгэнэ гэж ингэж үзэж байна. За дараагийн нэг асуудал нь бол баялагын сангийн хууль ороод ирж эхлээ мэдээж. Тэгэхээр энүүнийг дагсан бид хуримтлалын үндэсний хуримтлалынхаа асуудлыг зөв харах хэрэгтэй байна. Дандамаа 24 оны төсвийн төсөл боловсрогдож орж ирнэ. Энэ хүүхдийн мөнгийг халамжийн мөнгө гэж ярьдаг юм болмоор байна. Энэ бол хүүхдийнхээ хөгжлийг дэмжсэн баялагын хуваарлалтын хуримтлал байх ёстой. Тийм учраас энэ хүүхдийн мөнгөний тодорхой хэсгийг үндэсний хуримтлал хүүхдүүдийнхээ нэр дээр болгох тухай асуудал, саяын батлагдсан энэ нийгмийн даатгалын багц хуультай холбогдуулж нийгмийн даатгалын нэрийн дансны үлдэгдлийг хуримтлалынхаа одоо бас нэг бүрэлдэхүүн хэсэг болгож авч явах тухай асуудал, за 3 дугаарт нь сая энд тува хөндөнлөө тэр хувийн нэмэлт тэтгүрийн тухай хуулийг оруулж ирж батлаад бас тодорхой хэмжээний иргэд ирээдүйнхэн батлагаг нийгмийн батлагыг хангах хөрөнгөний
одоо хуримтлал үүсгэх тэр нь бас үндэсний хуримтлалынхаа бүрэлдэхүүн хэсэг болгож авч явж ерөөсөн энэ улс орныхон хөгжил баялаг бүтээх салбарынхаа хөгжлийг ханга За санал ой гүшүү тайван байцгаа ой Тэ үнэн бүтээр яриа төрийн байгуулалтын байнгаар үгээд зарлц Ойш тогт ойш Бишвэш Нямбатар сайд тав Ойш за хуульцэн байнгаар дгүй туралдах бол хуульцэн байнгаар нэрч байгаа юм уу Тэгвэл дараа нэг зүйлдээ төрийн байгуулалтыг л тавьчихад би тэрийг тэгээ залцсан шүү дээ Тэгвэл дараа нэг зүйлдээ ихе хуульцэн байнгаар болгоод өршил За бачаалагч санал хэлчихлээ. За багийн бат мөр гүшүү. Төрийн байгуулалт дээр явуулах болохгүй юм. Энэ намрын чуулганаар хилцэх асуудал бол их чухал чухлаа. За энэ дээр маш их олон асуудлууд бол байгаа. Хамгийн нэгдүгээрт нь энэ үндсэн хууль дагсан гэж байгаа байхгүй юу? Би энэ шинжлэх ухааны технологийн үнэн бодлоо үлжи цагаан дараа хөрвүүд. Шинжлэх ухааны технологийн хуулийг одоо энэ намрын чуулганаар